Саяын гишүүдийн асуултад ерөөсөө хариулт нь өөрөө энэ үндэс цагаан алт хөтөлбөр л дөө. Энэ малын түүхийд боловсруулах бүтээгдэхүүнүүд маань үйлдвэрүүд маань хангалттай хүчин чадалтай байж чадахгүй байгаа учраас л малчтын маань орлого тогтворгүй хөдөө залгамж халаа малчтын маань залгамжуулаа ховордох за хөдөө нутг маань эзүүт ийм л асуудал үүсэж байгаа. Монгол Улсын засгийн газраас их хурлаас 2 хөтөлбөр баталсан. Нэг нь малчтаа дэмжих буюу тэр мал аж ахуйг тогтвортой эрхлэхэд зориулсан энэ шинэ оршин хөтөлбөр байна. Шинэ оршин буюу энэ мал аж ахуйг тогтвортой эрхлэхийн тулд бид юуг тэрүүн зээлж давчих вөхөр ерөөсөө хөнгөн үйлдвэр буюу боловсруулах үйлдвэрүүд юм байна. Тэгэхээр цаг алдалгүй энэ хөтөлбөрийг одоо цагаан алт хөтөлбөрийг хэрэгжүүлж эхнээсээ үр дүнгээ өгч ийн гэж харж байгаа. Над руу энэ хөтөлбөрийг санаачлаад би хөнгөн үйлдвэрийнхэнтэй бүгдтэй нь уулзаа явж байсан учраас өнөөдөр над руу үйлдвэрүүд ярьж байна. Энэ бодлогоос бити ухраараа инквайри сайдаа. Самнаад гаргана гэдэг энэ салбарын бодлогын хүрээнд яаж ийн вэхээр хилийн цаана аваачаад самнаад цаашаа дэлхийн зах зээл рүү гаргадаг байсан хятад буюу бидний ярьж байгаа урд худалдаа авах чэнжүүд маань өнөөдөр үндэсний үйлдвэрүүдтэй хилцэл хийж эхэлж байна. Энийг бол үндэсний үйлдвэрүүд ярьж байна. Юу гэхээр зэрэг нэгэнд бид нар боловсруулаад угаагаад гаргахгүй болсон учраас төрийн бодлогын байгаа учраас үндэсний үйлдвэрүүдтэй хамтарч ноолоор аваад танаа үйлдвэр дээр угаа самнаа гаргая гэдэг энэ хилцэл рүү явж байна. Эний чинь дагаад мөнгө урсгад орж ирж байна. Мэдээж чэнжүүдийн зүгээс энэ бодлогыг үүсгэж байгаа асуудал байгаа. Тэгвэл бид нар 1 жил давчих хэрэгтэй байна. Тэсэх хэрэгтэй байна. Тал талаасаа дэмжиж энэ хөтөлбөрийг зайлшгүй явуулах хэрэгтэй. За нөгөө талдаа зээлийн хэмжээг та нэмэгдүүлэх талд нь бас анхаараач. 90 жилдээ 200 орчим тэрбум төгрөгөд гараа явчихдаг шүү дээ. Хөнгөлтөө ноолуурыг бэлтгэхэд. За нөгөө талдаа давуу тал нь одоо бидний ярьдаг одоо энэ чэнжүүд маань хятадтай хамтраад авдаг байсан бол тэр мөнгө чинь өөрөө манай үндэсний үйлдвэрүүд рүү өнөөдрөөс эхлээд энэ сараас эхлээд хилцэл хийгдээд үйлдвэрүүдээр бас дамжиж гарах тэр болцоо нь гарч ийн. Ягаад гэхээр бидэнд санах хүчин чадал нь 100% байгаа учраас. За нөгөө талдаа би таныг бас нэг асуудлаас бити буцаач гэж хэлэх гэж байгаа. Евроазийн тарифын хилцээр дээр жоохон улс төрийн энэ Орос улстай нийлээд эх орноо будаа олох чинь гэдэг яриа явангууд энэ яриа ингээд зогссон. Газар тариалан үндэсний салбараас бусад зүйл буюу ялангуяа хөнгөн үйлдвэрлэлийн салбар дээр энэ Евроазийн хилцээр дээр хөдөө аж ахуйн яам санаачлагтай оролцох ёстой шүү. Тэр 40% нэмэгдүүлэх гээд 20%-ийг 40-д хүрэх гээд байгаа эрх хүчин чадлын чинь том хэрэг зах зээл нь өөрөө манай хөрш Оросын холбооны ус буюу Евроазийн тэр энэ дээрээ би инквайри сайдыг бас тууштай байгаад яг тэр хүнсний бүтээгдэхүүн хүнсний дотоодын зах зээлээ хамгаалсан бодлогоо бариад хөнгөн үйлдвэрлэлийн салбар дээр та Евразийн хилцээр дээр манлаж оролцороо. Энэ дээр бол одоо би бас дэмжиж ажилланаа. Мөн ховд үйлдвэрлэл технологийн парк завханд маань одоо дудааны цахилгаан станц баригдсан. Энд бас одоо үйлдвэрлэл технологийн парк хөгжүүлэх боломж нь бүрдэж байгаа шүү. Цагаан хөтөлбөрийн хүрээнд энийг одоо бас дэмжиж өгөөрэй гэж хүсэх байна. За нэг хүсэлт байгаа нь дайвар бүтээгдэхүүн цагаан хөтөлбөрийн хүрээнд банкны зээлийн жагсаалтанд ороогүй байна. Малын гаралтай дайвар бүтээгдэхүүнүүд маань үйлдвэрүүд маань хамгийн том экспорт хийх боломжтой өлөнгийн үйлдвэрүүд гэдэг. Энэ бол одоо цагаан хөтөлбөрийн хүрээнд зээлийн одоо олгох төстэй хамрагдах төстэй хүрээнд нь хамрагдахгүй үлдсэн юм байна. Энэнийг та бас нэг оруулж өгөх тал дээр анхаараач салбарын сайдын үед. За тэр Америкийн ерөнхийлөгчийн тавьсан тарифтай холбоотойгоор хүмүүс их ярьж байна. Энд чи өөрөө их давуу тал болох гээд байгаа шүү. Манайх 10% нөлөөлөлд орсон байна. Тэгэхээр манайхаар өмнө оёдлын үйлдвэрүүд дамжаад экспорт хийдэг байсан шүү. Ховдын паркыг оруулахаар баруун бүсийн арьс шир ноос нондор боловсруулалтанд томоохон ахиц гарчнаа. За энэ бодлого ингээ явна. Одоо үйлдвэрүүд маань дэд бүтцэн хийгдээд дуусахаар хувийн хвшил маань хөрөнгө оруулалт буюу цагаан алтанд хамрагдаад ингээ явах хэрэгтэй. Ер нь энэ цагаан алтанд батлагдж байгаа их усүр 66 тэрбум төгрөгчл өөрөө ноолуурын зээл, хөрөнгө оруулалт, энэ үйлдвэрийн хүчин чадлыг нэмэх гэдэг энэ бүх зүйл рүү ягаад ч үнэхээр л хөрөлцөхгүй байна. Одоо 26 оны төсөвдөр анхаарад үнэхээр хувийн хвшил маань урам зориг ороод хөдлөөд эхэлсэн. За хүнсний хувьсгал дээр ямар их ололт амжилт гарав. 30-40 шинэ үйлдвэр орлого 300 гаруй шинэ төрлийн хүнсний бүтээгдэхүүн шинээр бий болж гарч ирж байна. Одоо ноос ноолор арьс ширээний хөдлөгч болцоо бас нэг таатай гадаад орчин үүсээд ирлээ. Атрийн 4-р аян гээд газар тариаланга дэмжих, мал аж ахуй, эрчим цай аж ахуй дэмжих том бодлого эхэлжлээ. Одоо энэ чинь ингээ бүгд хоорондоо хоршоо бодлоготойгоо нийлээд ингээ цогцуулж хурж ш 4 цогц бодлого. Энийг л алдахгүй нэг одоо бидэрт 3 жил байна. Ингээд нэг явчихад 28 он гэхэд энэ хамгийн их ажлын байр олгож байгаа. Хүн нутаг орондоо ажиллах амьдрах орчин бүрдүүлж байгаа энэ салбар нэг хөрхөн босчихно.
бодиттой үр дүнтэй энэ чинь. Энэ чинь одоо энэ хамтарч ивсний гол үр дүн бол энэ салбар дээр их бодиттой гарна шүү гэдгийг одоо хэлхийг хүсэж байна. Тэгээ завхан дээр бид нар ахиж судалгаагаа хий. Үнэхээр завхан дээр тэр үйлдвэрлэлийн уурын болцоо үн хөлс нь яаж гарч байгаа бол тэн дээр та болцоогоор бас энэ хүрээнд хамруулах болцоотой 3 жил 4 жил хүрэх хөтөлбөр шүү дээ. Эндээ бүгдээр нэмээд ингээд явчихъя. Зээл нэмэх асуудал дээр та бас онцгойлон анхаарч хэрэгтэй байна. Нэг ядаж 400 тэрбум хүргэмээр байна. За тэр Евразийн хэлцээр дээр арь ширний асуудал маань хаягдуулахгүй, ноосны асуудал маань байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр хөдөөжгүй юм маань бүр манлайлж оролцох хэрэгтэй шүү. Тэр Евраз энэ дэлхийн хооронд болоод байгаа дайн тулан дууснаа. Энэ хөрш маань мөнх байна. Энэ дом зах зээлийг бид нар ийм цагуийн шинжтэй асуудал дээр урсгалаар хандаж энэ том боломжийг алдаж болохгүй гэж хэлж дахин хэлмээр байна. За ойлголоо. Евразийн холбооны хөнгөн үйлдвэрийн салбарын боломжийн дээр нэлээд сайн ажиллаж байгаа.